Улсын их хурлын тухай хуулийн 8 дугаар зүйлийн 8-ын 1-ийн 6 дахь заалт, 25 дугаар зүйлийн 25-ын 7 дахь хэсэг, Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 23 дугаар зүйлийн 23-ийн 1 дахь хэсэгт заасныг тус тус үндэслэн байнгын хорооны даргад нэр дэвшүүлэх тухай асуудлыг төрийн байгуулалтын байнгын хороо 2025 оны 6 дугаар сарын 25-ны өдрийн хуралдаанаар хэлэлцээд дараах санал дүгнэлтийг танилцуулж байна. Төрийн байгуулалтын байнгын хорооны хуралдаанд Улсын их хурлын гишүүн, Улсын их Хурал дахь Монгол Ардын намын бүлгийн дарга Ж. Бат-Эрдэнэ Монгол Улсын их хурлын тухай хуулийн 25 дугаар зүйлийн 25-ын 7 дахь хэсэгт байнгын хорооны даргыг сонгохдоо Улсын их хуралд сонгогдон ажилласан хугацаа, туршлагыг нь харгалзан тухайн байнгын хорооны гишүүдээс сонгох бөгөөд түүнийг улируулан сонгож болно гэж заасны дагуу төрийн байгуулалтын байнгын хорооны даргад Улсын их хуралд сонгогдон ажилласан туршлага, төрийн ажлын мэдлэг, ур чадварыг нь харгалзан Улсын их хурлын гишүүн Цэндийн Сандаг-Очирыг нэр дэвшүүлсэн болно. Цэндийн Сандаг-Очир нь 1977 онд Төв аймгийн Баян-Дэлгэр суманд төрсөн, эхнэр дөрвөн хүүхдийн дунд амьдардаг. 1995 онд нийслэлийн Багануур дүүргийн 66 дугаар дунд сургууль, 2000 онд Тэнгэр дээд сургуулийг философич, нийгмийн ухааны багш мэргэжлээр суралцаж төгссөн, философич, нийгмийн ухааны багш мэргэжилтэй. 2001 онд Удирдлагын академийг төрийн удирдлагын менежер, 2018 онд Удирдлагын академийг төрийн удирдлагын магистрийн зэрэгтэй төгссөн болно. 2000-аас 2004 онд нийслэлийн Багануур дүүргийн засаг даргын тамгын газрын дөрөвдүгээр хорооны нийгмийн ажилтан, хэвлэл мэдээлэл олон нийттэй харилцах мэргэжилтэн, 2005-аас 2008 онд нийслэлийн Багануур дүүргийн Монгол Ардын намын хорооны дэд дарга, 2008-аас 2012 онд, 2016-аас 2020 онд нийслэлийн Багануур дүүргийн засаг даргаар хоёр удаа 8 жил ажилласан. 2013 оноос одоо хүртэл Багануур дүүргийн Монгол Ардын намын хорооны даргаар сонгогдон ажиллаж байна. Цэндийн Сандаг-Очир нь дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчөөр хоёр удаа, нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчөөр хоёр удаа сонгогдож ажилласан. 2020 оноос Улсын их хурлын гишүүнээр хоёр дахь удаагаа сонгогдон ажиллаж байгаа бөгөөд Улсын их хурлын гишүүн Цэндийн Сандаг-Очирын Улсын их хуралд сонгогдон ажилласан туршлага, төрийн ажлын мэдлэг, ур чадвараар нь харгалзан Улсын их хурлын төрийн байгуулалтын байнгын хорооны даргад нэр дэвшүүлсэн болно. Төрийн байгуулалтын байнгын хорооны даргад Улсын их хурлын гишүүн Цэндийн Сандаг-Очирыг нэр дэвшүүлснийг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Байнгын хорооны даргад нэр дэвшүүлэх тухай асуудлыг хэлэлцсэн талаарх төрийн байгуулалтын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээсээ хүсье. Анхаарал хандуулсанд баярлалаа. За, баярлалаа. За, нэр дэвшигчтэй холбогдуулан гишүүд асуулт асууж хариулт асуулт асууж үг хэлнэ. За, асуулт асууж үг хэлэх гишүүд нэрээ өгье. За, алга байна. Одоо байнгын хорооны саналаар санал хураалт явуулна. Гишүүд санал хураалтанд бэлдье. За, санал хураалт. За, санал хураалт. Төрийн байгуулалтын байнгын хорооны даргаар Цэндийн Сандаг-Очирыг сонгохыг дэмжье гэсэн саналын томьёоллоор санал хураалт явуулна. Санал хураалт. За, санал хураалтанд оролцсон гишүүдийн 59 гишүүн буюу 60.8%-аар санал дэмжигдлээ. Байнгын хорооны даргаар сонгох саналыг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх нь дэмжсэн тул байнгын хорооны даргыг сонгох тухай Улсын их хурлын тогтоол баталсан тооцлоо. Монгол Улсын их хурлын тогтоол байнгын хорооны даргыг сонгох чөлөөлөх тухай. Монгол Улсын их хурлын тухай хуулийн 25 дугаар зүйлийн 25-ын 6, 25-ын 7 дахь хэсэг, Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 23 дугаар зүйлийн 23-ын 1, 23-ын 2 дахь хэсэг санал хураалтын дүнг үндэслэн Монгол Улсын их хурлаас тогтоох нь. 1. Монгол Улсын их хурлын гишүүн Цэндийн Сандаг-Очирыг Улсын их хурлын төрийн байгуулалтын байнгын хорооны даргаар сонгосгоо. 2. Монгол Улсын их хурлын гишүүн Жадамбын Бат-Эрдэнийг Улсын их хурлын төрийн байгуулалтын байнгын хорооны даргын үүрэгт ажлаас чөлөөлсөг. 3. Энэ тогтоолыг баталсан өдрөөс эхлэн дагаж мөрдсөг. За, тогтоолын эцсийн найруулга дээр саналтай гишүүн байна уу? Алга байна. Эцсийн найруулгыг сонссон тооцлоо. Төрийн байгуулалтын байнгын хорооны даргаар сонгогдсон Сандаг-Очир гишүүнд ажлын өндөр амжилтыг хүсэн ерөөе. Их хурлынхаа нийт гишүүний нэрээр өмс. За, эрт бүртгэлийн санал хураалт явуулж үзье. Хууль эзлэн батлах учраас 64-өөс дээш гишүүн санал хураалтанд оролцсноо. Эрт бүртгэлийн санал хураалт. За, дараагийн асуудалд оръё. Хууль баталсантай холбогдуулан за уучлаарай, 7 дугаар асуудал. За, гайлын албан дотроос чөлөөлөх тухай хуульд хүчингүй болсон тооцох тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг явуулна. Төслийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх төсвийн байнгын хорооны санал дүгнэлтийг Улсын их хурлын гишүүн Хөхүүгийн Болормаа танилцуулна. Индэрдорж байна.